Улсын хурлын дарга эрхэм гишүүдээ Монгол Улсын засгийн газраас 2020 оны 5 дугаар сарын 1-ний өдөр Улсын хурл өргөн мэдүүлсэн мөцэн тохиолын хуулийн төсөл болон хамт мэдүүлсэн бусад хуулийн төслүүдийн хэлэлцэх хэсэг асуудлыг босон соёлын тухай спортын байнгаараа 2020 оны 10 сарын 21-ний өдрийн хуралдаанаар хэлэлцлээ. Байнгын орооны хуралдаанд хуулийн төслийг соёлын сайд чулуун танилцуулж, байнгын орооны гишүүд төсөлтэй холбоотой асуулт асууж хариулт авсан болно. Хуулийн төслийг хэлэлцэх явцад Улсын хурлын гишүүд амар төвшин Мөцэн орлого зөвхөн хураамжаас бус өөр төрлийн үйл ажиллагаанаас орлого олж санхүүжилт босгодог их үүсвэртэй болох мөцэн үзрүүдийг улс орноос уртачлах зорилгоор гадаад улсад төр гаргаж үзэсгэлэн зохион байгуулах талаар Улсын хурлын гишүүн жаргалмаа мөцэн алдагдсан гэмтсэн ашиглагдах боломжгүй болсон үнэт үзрүүдийн нөхөн сэргээж засварлах шаардлагатай санхүүжилтийг нэмэгдүүлэх талаар Улсын хурлын гишүүн ундрам мөцэн эргэн тойронд ямар төрлийн байгууллага үйл ажиллагаа явуулах ойр оршны газрыг ашиглах эзэмших холдох болон барилга барих зөвшөөрлийг босронгуй болгож хууль нарийнчлан тусах талаар Улсын хурлын гишүүн Цэ Мөгцэг мөсөд байрлаж буй хосгүй үн төвтэй харилцах хамгаалалт зал учир дутагдaltaй соёлын үйл цуглуулах сан өмрийн шинжлэх ажилд мэрэгжлийн хараат бус хүмүүсийг сургаж ажилуулах талаар тус тус санал хэллээ. Мөзэ хуулийн тухай төсөл болон хамт өргөн мэдүүлсэн бусад хуулийн төслүүдийн үзэл баримтлыг байнгын орооны хуралдаанд оролцсон гишүүдийн олох буюу 75% дэмжиж Улсын хурлын чуулганы нэгдсэн хуралдаанаар хилцүүлгэн зүйтэй гэж үтсэн болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ мөзэн тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн аж ахуйн үйл ажиллагааны тусгай зөвшөөрлийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, гамшигаас хамгаалах тухай хуульд нэмэлт оруулах тухай, зөрчлийн тухай хуульд нэмэлт оруулах тухай, зөрчил шалган шийдвэрлэх тухай хуульд нэмэлт оруулах тухай, соёлын үеийг хамгаалах тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, улсын тэмдэгтийн хураамжийн тухай хуульд нэмэлт оруулах тухай, шинжлэхэн технологийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, хуулийн хэлцэх хэсэг талаарх босрол соёлын тухай спортын байнгын орооны санал дэвлэлтийг хэлсэн шийдвэрлэж өгөхийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа. За